За үндсэн хуулийн 3-1-т төрийн эрх ард түмний мэдэлт гээд заасан байдаг гэж. За ингээд Говьсүмбэр аймагт бензинд очрлож хонлоо. За одоогийн байдлаар шунхлаа дүүрэн байна. За ЭМТ-гээс эхлээд очрлоод Сод Монгол хүртэл ингээд очрлцсан байна. За өглөө одоо 8 цаг 15 минут. За 10 цагт бензин өгнө гэдэг юм ярьж байгаа. За ийм байдалтай. За мэдээж бас лимиттэй гэж. Ингээд очрлж байгаа маа гэж. Ард түмэн гэдэг шүү дээ. Ард түмэн очрлж байна гэж. Тэгэд замун үдээс гарсан өчтөр. Замун үдээс Говьсүмбэр хүртэл ямар ч одоо шатгуун түгэх газар шатгуун олохгүй байгаа. Ийм байдалтай. За мэдээж өглөө болгоны 9-өөс 10 цагаас ч юм уу ингээд ажил хүлээлтсэнгүүт шатгуун олгож байгаа гэдэг. За ингээ эхний 40 машиныг шатгуун өгнө гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. За Дорногов аймаг дээр байгаа шатгуун түгэх станцын нөхдүүд бол хэлж байгаа. Манай дээр шатгуун ирээгүй одоо ингээ байхгүй байна гэдэг ийм зүйл ярьж байгаа. Салбарын сайд нь бол өөр зүйл яриад байгаа. Бензин байгаа өг шөнө өдрөгүү гэдэг ийм байдлаар 2-3 хоншоогоор өгөөтгөөч гэдэг ингээд үүрэг даалгавар өгдөг. Гэтэл нөхцөл байдал дээр болохоор ийм одоо шатгаангүй байна гэдэг ийм зүйл ярьж байгаа. За ер нь колонкууд дээр өглөө болгоныг 2 тонн гэдэг юм уу шатгууны хуваарлтуудыг хийж байгаа гэдэг ийм зүйлийг ярьж байгаа түгээгч. Тэгээ яг одоо хэнийх нь зөв хэнийх нь хотлын мэдэхгүй гэж дээ. Үнэхээр дандан юм хотлоо яриад байгаа бол дандан ямыг зайлуулах нь зөв гэж. Хэрвээ шатгуун түгэх станцууд нь худлаа яриад байгаа бол энэ ард түмнийг ийм байдалд үргэж байгаа бол тэднийг бас энэ гэрээ контракт янз янзын тусгай эрхийн бас цуслах нь бас зөв гэж. Тэ. Гол нь ард түмэн гэж шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол төрчин очрлоод байж гэнэ гэж хэлэх гээд байна. Үндсэн хуулиараа. Тэгээ ингээд одоо ард түмнийг ингэж ийм байдал хүргээд байгаа энэ явдал гэж. Яг нөхцөл байдал хэцүү хүнд байгааг мэдж байгаа. Мэдээж олон улс геополитикийг мэдж штэ ойлгож штэ мэдээллүүдийг. Гэхдээ ард түмэнд энэ нь ийм байна, тэр нь ийм байна гэдэг нь хоёр тал худлаа яриад байгаа энэ явдал нь өөрөөр хэлэх юм бол бас энэ төгжрөл энэ одоо очрыг үүсгэж байгаа гэж. Тэгээ бодит байдал дээр шатгуун биш юм аа. Энэ худлаг биднийг очрол болж байна. Тэгээ бид бүхэн дасч эхэлж байна л да ер нь бол. Тэ. Өнөөдөр шатгуун авах гээд ирж байгаа улсууд маань энд ингээд майхан саваа бараад хүртэл хонж өнчөөд ингээд очролдог болцсон байх шээ. Өөрөөр хэлэх юм бол төр гэж шүү дээ. Ард түмэн гэдэг чинь төр байхгүй да. Тэ. Өөрөөр хэлэх юм бол төр очролт дарагдсан гэж. Тэ. Энийг ойлгоход тийм хэцүү байна гэж. Энийг бол үндсэн хуулинд одоо бичсэн байж байгаа, баталсан байж байгаа. Энийг бол би зохиох боломжгүй гэж бодож байгаа. Ийм биш үү байдал нөхцөл байдал. Тэ ийм байна. Ингээд газар дээрээс нь гүризм цэг юм байна гэж. Толилуулаа гэж бодож байгаа гэж.